Slip için bir şey yiyeceğim. Yemin ol. Тэгээд энэ манай найз зурлажий. Би хараа. Зүгээр л түбэл. За өнөөдөр би яах вэ? Гэхдээ дүүгээ цэцэрлэгээс нь авна. Тэгээд гэртээ энэ гэрт юу хийхээ харуул. Энэ бол миний гэр биш. Би өвөө эмийг энд амьдардаг. Тэгээд энэ найзхаа гэртээ нэг манай найз ингээд. Тэгээд энэ гоё агаар сэлгэхтэй би тэр цанхан дээрээс нэг агаар сэтгэл авдгаа айлгуулж таах. За тэгээд бол өнөөдөр одоо ингээд нэг цаг болж байгаа. 2 цаг 3 цаг тэг 4 гээд цагны тэрний дүүг тэгээд би ихж байгаа дүүг авахар тоостай өвнө. За айлгуулж таах. Эм бичлэг гинт зогсчих магадгүй юм ч бодож байна. Тэгээм болохоор одоохондоо яаж явах вэ? Чи дэг төлж юм бэ? Миний дэр өг. За тэр нь хөш. За. Оо май гад. За. Тэгэхээр одоохондоо төлөв бичлэг болчих. За тэгээд яг 2 цаг гээд танаар сэвэл хүмүүс нэг тэр хүн зэрэг за одоо аль би нэг бас гэж ингээд байгаад 2 цаг болоогүй нэг цаг яварэлэн одоо тал суугаад тэгээд нэг ширх болчих гэдэг юм яд тэг. Тэгээд яг 2 цаг болонгууд би юу хийх харуулгаа тэгээд эдний одоо яг орцын танилцуулна гэж хэлж болно. Баанад уцаар оролцгийн би нүгэр ингээл асхал болж явж юм бэ энэ дэлхий бүтээгч. За одоохондоо бол би юу тэгээ юу хийхгүй юм суугаад бэмэрхгүй бэ тэгээд утсны зүйл юм ингээд чарлээ тэгэлгүй гэсгээс тэнцүүлээд тэгээд би чи бодсны хэсэс шийдлээ заяа би part 2 гэж хийх гэж бодож юм зү тийм болохоор одоохон нэг танилцуулаад явъя. За, доо тахраа, доо тахраа. Би гарах уу? За, би гэж бодож байгаач. Энэ доор тэгэр алган дотор аль алиг зөв энэ одоо юм шиг тийм. Энэ дээр цагаатыг шатаагаа. Энэ бас нэг муу юм аа. Тэр муурын би харжсэн гэдэг бэд үзейгүй. Би намаа хараач хүчтэй. Ах удаа харжсэн болох гэж. За энэ ингээд шатар хараад тийм. Иймэрхүү бай. Тэгээд ингээд угаасан болсон. Энэ дээшээ. Цаваа. Бэдхиэр. Ийм тэр цаатал нэг юм хийдэлээ асууж юм тансаж байна. Зизсэл. Яринал. Thank you.
Я гуйш. Салаад л орчихлоо. Хитээр орчих. Цай хорлоо. Араа тийрэх юм.